Та Дорнод аймгийн иргэний бүртгэлийн газарт ирж 25 45 насны иргэний цахим үнэмлэхний сонголтоо хийлгэх хүсэлт гаргаж захиалснаар таны захиалсан иргэний үнэмлэх 10 хоногийн дотор таны гар дээр очих юм байна. Мөн энэхүү аянд иргэний цахим үнэмлэхээ гээгдүүлсэн иргэд ч хамрагдах боломжтой юм байна. Хугацааны сонголт хийлгэх хүсэлтэй иргэд 1% цээж зураг, багийн засаг даргын тодорхойлолт, иргэний үнэмлэх гэсэн бичиг баримтуудыг бүрдүүлж ирэх бөгөөд тухайн өдөр үнэмлэхний зургийг авах тул цагаан өнгийн цамц өмсөхгүй ирэх, мөн гарын хурууны хээг баталгаажуулах учир гарын алчууртай ирэхийг иргэний бүртгэлийн газраас сануулж байна. Сонголтоо хийлгэхээр ирэхдээ юуг анхаарах вэ гэвэл цагаан цамцтай ирэхгүй байх. Багийн засаг даргын тодорхойлолт, энэ тодорхойлолт нь бол хаягийн тодорхойлолт байх ёстой. Төрийн банкнд манай байгууллагын данс байршиж байгаа. Тэр дансанд 15,000 төгрөг, хаан банкнд муу ялгаагүй тэмдэгтийн хураамжийн дансанд 3,300 төгрөг тушаасан баримттай, гарын алчууртай, 1% зурагтай очих ёстой байгаа. Иргэний цахим үнэмлэхний сунгалт хийлгэх хүсэлтэй Хэрлэн сумын иргэд аймгийн засаг даргын тамгын газрын 2 дугаар байранд байрлах нэг цонхны үйлчилгээнд очиж хүсэлтээ гаргуулах юм байна. Иргэд та бүхэн өөрсдийн иргэний үүргээ биелүүлэн 25 45 насны сунгалт болон хаяж гээгдүүлсэн үнэмлэхээ цаг хугацаанд нь бүртгүүлж захиалаарай.